Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 1-р сарын 26-ны өдөр 3-р сарын 30-ны өдрүүдийн хурлаанаараа нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гүшүүдийг чөлөөлөх томилох асуудлыг хэлэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын хурлын шуулганы 1-р хурлаанд танилцуулж байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн даатгуулагч болон ажил олгогчийг төлөөлсөн гишүүн Хаян Хэрвагийн Амгалан Баатар, Хуян Ганбаатар нарын бүрэн эрхийн хугацаа дуусгар болсон. Төмөр өчрийн Батцул, Инвшийн Уян Тгш, Намгарын Алгаа нар чөлөөлөгдөх хүстэй байнгын хороонд ирүүлсэн болно. Хурлаанаар Улсын хурлын гишүүн Ундрам нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнд тавигдах шаардлага цаашид гишүүд нийгмийн даатгалын хууль эрхцэн өчнийг сайжруулахад хэрхэн хувь нэмэр оруулах талаар нэр дэвшигчдээс асуулт асууж хариулт авлаа. Байнгын хорооны хурлаанаар нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүн Хаян Хэрвагийн Амгалан Баатар, Хуян Ганбаатар, Төмөр Өчрийн Батцул, Инвшийн Оюун Тгш, Намгарын Алгаа нарыг зөвлөлийн гишүүнээс шөлөөж Монголын үд өвчний бүлийн холбооноос нэр дэвшүүлсэн Сүхбаатарын Эрдэнэт, Саарагийн Жаргал Сайхан, Монголын ажил олгогч эзэдийн 1-р холбооноос нэр дэвшүүлсэн Инх тайвны Инх Жаргал, Хоржвийн Амгалан, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас нэр дэвшүүлсэн Лавгжвийн Төр Од нарыг нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнээр томилох сандыг хурлаанд оролцсон гишүүд санал нэгтгээр дэмжсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 108-р зүйлийн 108-ын 1-р хэсэг, нийгмийн даатгалын тухай хуулийн 27-р зүйлийн 27-ийн 2-р хэсгийг тус тус үндэслэн Улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гүшүүдийг чөлөөлөх томилох тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгхийг та бүхэнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.